Ариун нэгч таныг дагаж нэгц үндэсний байгууллагын хэлс дууч. Ариун сэтгэл сангийн тэргүүн. Монгол улсын авиач үжигчин. Энэ цол хүншин таныг дагаж явдаг. Гэхдээ би танд энд илүү их сэтгэлийн тухай ярьмаар байна. Их сэтгэл гэдэг бол төрөөчөнд дурцсан гошин хотоос хамгийн агуу. Хамгийн агуу. Энд өнөөдөр дөрвөн хүүхдээ хөтлөөд явж байгаа Сумын Эрдэнэ гэдэг энэ гэр бүлийг хараад гол нэр үнэхээр өмөрчин. Яагаад зөвхөн 3 сая иргэнтэй монголчуудын хүүхдүүд энэ тунд ингэж яваа юм бэ? Чигэ харуулсаа өөд бар шаргаад янзаг минь өчрөлтэй чигэ саял нэг санаа юу Эрэн цахон янзаг минь Эрэлтэй чигэ саял нэг санаа юу